Ховд аймагт 51,628 сонгогчтой. Нийтдээ 1,351 сонгогч зөөврийн битүүмжилсэн хайрцагаар санал өгөх өгсөлт гаргаснаас 1,229 буюу 90.9% эрцтэй санал өгчээ. Тэгвэл өнөөдөр 11 цагийн байдлаар нийт сонгогчдын 7,974 буюу 15.45% саналаа өгсөн мэдээтэй байна. Сая 11 цагийн байдлаар нийт сонгогчдын хэвцийг тооцоод үзэх юм бол 51,628 сонгогч одоо санал өгөх ёстойгоос 11 цагийн байдлаар 7,974 сонгогч буюу нийт сонгогчдын одоо 15.45% санал өгөөд байна. За энэ зүгээр нас хүйсийн байдлаас хараад үзэх юм бол харьцангуй одоо манай залуучууд бас энэ сонгуулийн хувь ялгаанд одоо идэвхтэй оролцох юм шаардлага харагдаж байна. Мэдээж улсын хөрнийхөө ерөнхийлөгчийн сонгохын төрийн сонгуулийн үйл ажиллагаа явагдаж байгаа энэ үйл ажиллагаанд манай нийт ард иргэд мань ховчуд мань одоо бас бүгдээрээ бүрэн оролцож сонгуулийнхаа одоо үйл ажиллагаанд хэрэгтэй оролцохыг та бүхнээсээ уриалж байна. Монгол улсын ерөнхийлөгчийн 7-р удаагийн ээлжид сонгуулийн 2-р санал хураалтад оролцож саналаа өгөх иргэд сонгогчдын идэвх оролцоо төдийлөн хангалтгүй байгааг зохион байгуулагчид хэлж байна. Жаргалын цэмийн жаргалан багийн 1119-р хэсгийн ороон нийт 1,249 сонгогчтой. За одоогийн байдлаар 10 цагийн байдлаар 7% л явж байна. Сонгогчдын эрс идэх. Урдлын нөгөө санал хураалтаас арай хэрцэнгүй баг байна. 1125-д санал авах байранд дахин санал хураалт одоогийн байдлаар 10% эрсдэлтэй явж байна. Өмнөх сонгуультай харьцуулахад сонгогчдын идэх оролцоо муу байна. Сонгогчтой хэлэхэд идэх сонгуультай идэхтэй оролцоороо гэж хэлье. Өмнөх санал хураалтаар зөөврийн битүүмжилсэн хайрцагаараа санал өгөх хүсэлт гаргасан сонгогчдын 95.3% саналаа өгч байсан бол 2-р санал хураалтаар 90.9% болж буурсан байна. Мөн өмнөх сонгуулийн 11 цагийн мэдээгээр нийт сонгогчдын 22.5% саналаа өгч байсан бол энэ удаад 15.45 болж мөн буурсан үзүүлэлттэй гарч байна. Иймд Монгол улсын төрийн тэргүүнийг сонгоход 7-р удаагийн ээлжид сонгуулийн 2-р санал хураалтад сонгогч та бүхнийг иргэний үүргээ гүйцэтгэж идэвхтэй оролцохыг уриалж байна.